хэл ярьсан, яригдсан их эрсдэлтэй гээд байсан. За ер нь бол энэ цаг үед бас батлахын зүг бах. Гэхдээ сая орж ирж байгаа зарчмын зөрүүтэй саналын томьёо олд дээр нь хоёр заалт байна л да. Хөрөнгө оруулалтын төрөлдсөн банк компани хувьцааны хувьцааг 5 хүртэл жилийн хугацаанд эзэмшиж болно. 15, 16. Хөрөнгө оруулалтын төрөлдсөн банк нь харилцагч түүний холбогдох этгээдийн гаргасан хувьцааны 20 хүртэл хувийг эзэмшиж болох бөгөөд эзэмшиж байгаа хувьцаа санал ирэхгүй байна гэдэг. Хөрөнгө оруулалтын банкуд Монголд орж ирнэ. Монголд орж ирээд томоохон төслүүдийг санхүүжүүлнэ. Томоохон компаниудад юу төслийн одоо зээлүүд авна. За төсөл нь одоо амжилтгүй хэрэгжвэл төслийнх нь одоо эрсдэлтэй учрал үндсэндээ тэр компани, тэр төсөл, тэр хөрөнгө оруулалтын банкны нэг талаасаа бол одоо мэдлэл бүрэн шилжих ёстой. Яагаад гэвэл зээл өгсөн учраас. А ингэх юм бол одоо урд нь болгоомжлсон шалтгаан бол ингээд үндсэндээ бол хөрөнгө оруулалтын банк оруулж ирээд монголчуудыг хөрөнгийн зах зээлийн мэдлэгтэй мэдлэггүй санхүү хувьцаа лиценз энэ одоо олон улсын одоо санхүүгийн хилцлүүдийн талаар ойлголттой ойлголтгүйс нь одоо үндсэндээ лицензүүдийг хамаад авчин Монголын томоохон компаниудыг бүгдийг нь одоо тийм худалдаад авчин гэдгэл урд нь болгоомжтой байгаад өгнөөс л одоо баталдаггүй байсан ярьдаггүй байсан. За гарцаа байхгүй одоо бүгдэн зах зээлийн харилцаанд оролцлоо. Монголчуудын бизнесийн харилцаа эдийн засгийн мэдлэг мэдээлэл бас нэлээд сайн боллоо. Сүүлийн жилүүд хөрөнгө зах зээл хөгжиж байна. Одоо л харьцсан гот эрсдлүүд бас багасч л байгаа. А гэхдээ тэгээд энэ заалтар арах юм бол зориу зоригтойгоор одоо юу гэдэг нь зээл авчаад бүх одоо хувьцаагаа бүх одоо хөрөнгөө бүх төслөө барьцаал зээл авчаад тэр зээлээ төлж чадахгүй тохиолдолд 5 хүртэл жилийн хугацаанд 20 хүртэл хувийн хувьцааг нь хөрөнгө оруулалтын банк саналд ирэхгүй эзэмших нэ. А ийм эрсдэлтэй тохиолдолд хөрөнгө оруулалтын банк хөрөнгө оруулах уу? А ийм тохиолдолд одоо тэр хөрөнгө оруулалтын банкны эрх ашиг яаж хангагдах уу? Энэ тал дээр бас ямархуу одоо үндслэлээр энийг оруулсан бэ гэдэг нэгдүгээр асууя. За хоёрдугаарт нь дахиад нөгөө асуудал тийм үү? Ерөөсөө одоо хөрөнгө оруулалтын банкуд маань орж ирээд энэ бол Монгол улсын нэг томоохон одоо төрийн эмчт компаниуд, хувийн хэвшлийн томоохон компаниуд эн том том төслүүд за дээрэс нь одоо уулуурхан томоохон ордууд лицензүүд эдгээрээс нь зээл өгч байгаа л яаж хийж байгаа л одоо наагур цаагур хувилдаад нэг мэдсэн одоо юу гэдэг хөрөнгө оруулалтын банкны өмч болцсон байх. Энэ эрсдлээс хамгаалсан заалтууд бас нөгөө талд нь байж чадж байгаа юм. Энэ хоёр дээр нэг тодорхой хариулт өгөөч. За байн гарын дараагийн номын цэрэм онцөг шүү асуулт нар. За ямар цогтгшүүний асуултанд хариулъя. Дараа нь Инк 50 ажлын хэсгийнх нь нэмж хариулъя. За. Нэгт одоо төрүүчийн тэр ямар цогтгшүүний өмнө нь хууль хилцэгдэх үед өмнө орж ирж байхад одоо бас анхаарч авч үзэх ёстой байсан асуудал бол энэ барьцааны асуудал байсан гэдэг нь тийм ээ. Барьцааг одоо нэ лицензээ барьцаалчих вэ? Лицензээ барьцаалаад алчих вэ гэдэг ингээд ийм асуудал байсан гэх. Тэгэхээр энэ бол энэ хууль үйлчлсээр бол хөрөнгө оруулалтын гадаадын хөрөнгө оруулалтын банк гадаадын биш хөрөнгө оруулалтын төрөлдсөн банкнаас зээл авч байгаа зээлдэгч бол одоо удаан хугацаатай төсөл хөтөлбөр энэ лүгөө бол зээл авна. За мэдээж энд одоо зээл авахтаа бол энэ зээлийн барьцаа бол одоо банкны тухай хуулиар зохицуулагдана. Тийм учраас бол өнөөдрийн эрдэлжааны банкнууд бол өнөөдөр зээлдэгчтэй зээл олгохтой бол өнөөдөр хэрвээ уулуурхан компани байх юм бол одоо энэ уулуурхан компанийх нь тэр лицензийг бол одоо барьцаанд авч байгаа. За тэгээ энэ барьцаанд аваад за тэгээ энэ зээлд нэрсэл гараад ингээд хэрвээ тэр банк одоо энэ зээлдэгчээс энэ лицензийн барьцаанд авсан лицензийн авах тохиолдол гарах юм бол энэ банк өөрөө л эзэмшихгүй. За банк бол дараагийн одоо энэ зээлийн төлөх одоо энэ тэр бизнест энэ лицензийн одоо эзэмшүүлэх ийм процесс болно. Тийм учраас бол одоо шууд банк лицензийг авахгүй банкны барьцаанд байна. Тэгвэл дараагийн тэр одоо лицензийг эзэмшиж тэр банкны өрийг барагдуулж тэр гэрээний гүйцэтгэлийг хангах тэр бизнесийнхэн бол ашиг тултуулын хуулийн дагуу лицензээ шилжүүлж авна. За тэр хуулиар бол одоо лицензийн одоо дуудлага худалдаагаар
мөн одоо хилцээрд орж хилцэх энэ хилцээрээр явж өнөөдрийг явдаг энэ ашигтуулсуулын хуулиар явж байгаа учраас бол энэ банкн дээр үл ямар нэг лиценз өгнөрч банкны эзэмшилд байх лиценз очно гэсэн ийм эрсдэл бол гарахгүй юм байнамаа. За инк тавинт тэгээ хоёр дахь асуултанд хариул та. За 81 гэмцэгт гүшүүний асуултанд нэмж хариулъя. Гэмцэгт гүшүү энэ хуулийн төслийн 16 дээр байгаа хөрөнгө оруулалтын төрөлцөн банк нь харилцагч холбогдох этгээдэн гаргасан хувьцааны 20 хүртэл хувийг эзэмшиж болох үгэд эзэмших хувьцаанд санал ирэхгүй тэгээд 5 жилийн хугацаатай байна гэдэг зохицуултан дээр саналаа хэллээ. Бид бүхэн анх одоо өргөн мэдүүлсэн хуулийн дээр бол энэ 20% гэдгийг бол 49% гэж оруулж ирсэн байсан. Хөрөнгө оруулалтын банкны өөрийнх нь үндсэн үйлээ хөрөнгө оруулалтын төрөлцөн банкны өөрийнх нь үндсэн үйл ажиллагаа бол төсөл санхүүжүүлэх байгаад байгаа. Төсөл санхүүжүүлэх. Бусад холбогдох үйл ажиллагаа нь бол зөвхөн төсөл санхүүжүүлэх үндсэн үүргийнхаа дагалдах хэрэгсэл болж юм. Тэгэхээр хөрөнгө оруулалтын төрөлцөн банк тухайн төслийг санхүүжүүлж явж байхдаа тухайн төслийн одоо үйл ажиллагаа болон холбогдох бусад зүйлстэй танилцах мэдээлэл авах төслөө амжилттай явуулах үүднээс л компани хувьцааг нь төслийн өдрөд тухайн зээл олгож байгаа хуулийн этгээдийн хувьцааг 20 хүртэл хувийг эзэмшдэг байя гэж байгаа. А одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа банкны тухайн хуулиар арилжааны банк нь хуулийн этгээдийн хувьцааны 10 хүртэл хувийг л эзэмшиж байгаа. Тэгэхээр хөрөнгө оруулалтын банкн дээр энэ нь илүү уян хатан байгаад 20 хүртэл хувиар эзэмшээд явъя энэ гэж байгаа. Тэгэхээр энэ нь болохоор хөрөнгө оруулалтын төрөлцөн банк нь зөвхөн өөрийнхөө хуулиар олгогдсон бизнесээ л бусад төрлийн бизнес буюу одоо бид бүгдийн болон олон нийтэд шүүмжлээд байгаа банк бус өөр янз янзын төрлийн бизнес хийгээд яваад байна гэдэг одоо энэ агуулгыг боловлуулад зөвхөн банк өөрийнхөө төслөө санхүүжүүлээ өөрийнхөө хуулиар олгогдсон бизнесээ хийдэг болёо л гэж байгаа. А олон улсын жишгээр бол бид хүмүүс бол нэлээд олон судалгаа харсан 5 хүртэл жил гэдгийг бол маш олон орны хуулийн дээр бол байдаг юм байлээ. А ер нь бол олон улсын жишг донд ч нь бол төслийн хэмжээнээс хамаарат бол нэг 5-аас 9 жилийн хугацаанд эзэмшдэг юм байл. Одоо бид бүхний сүүлд бол авсан яг манахтай гэжэл төрлийн юм хууль гаргасан бас яг ийм төрөлцсөн банкны тухай хууль бол оруулж ирсэн. Ирландд дор бол яг энэ хугацаа бол 7 жил байгаад байна. Төслийн хэмжээнээс шалтгаалаад. Тэгэхээр тухайн хөрөнгө оруулалтын төрөлцсөн банк нь өөрийнхөө хөрөнгө босгох санхүүжүүлж байгаа төсөл хөтөлбөр төсөл дээр тухайн хууль этгээдийн хувьцааг 5 жил эзэмшээд 5 жил дотроо тухайн бизнес төслийн үйл ажиллагааг явуулна л гэсэн үг. Санхүүжүүлнэ гэсэн үг. Тэгээд 5 жил өнгөрөх юм бол тухайн хувьцаагаа бол буцаагаад хууль этгээдэд зарна гэсэн үг. Тэгэхдээ энэ бүх үйл ажиллагаанд бол тухайн төсөл хэрэгжүүлэгч аж ахуйн нэгж бодлого үйл ажиллагаанд нь оролцохгүй зөвхөн мэдээлэл авах зорилгоор хувьцаа эзэмшээд явна гэж. Энэ нь бол санал ирэхгүй байдал байна гэдэг 16-гийн залтар зөвсөлж өгсөн байгаад байгаа. За одоо өрхөм гүшүүн Борхуугийн дэлгэр сайхан асуулт асуул. За энэ нэгэнт 3 дугаар хэлцүүлэг орж ирж байгаа үед нь таарчлаа л да. Тэгээд нэгэнт гадны хөрөнгө оруулалтын банк оруулах гэж байгаа бол жоохон гайгүй хууль хийж гайгүй томхон юм оруулж ирмээр байгаа маа. Ингээ баахан ямар хязгаарлалчлаар банк босрохгүй юм орж ирэндээ та нар хараарай. Энэ ялангуяа одоо тэгэл нэг хэмжээгийн